Сайн уу залуусаа, бид өмнөх бичлэгээрээ Испани улсад байгаа агуулгаа танилцуулсан бол энэ удаад Ирландд байгаа агуулгаа танилцуулах болно. За, энэ агуулга маань Умард Ирландд байрлалтай 2015 онд үүсч Diesel Technic брендийн албан ёсны дистрибьютор болон байгуулагдаж одоогийн нөхцөлд нийт 120 гаруй ажилтантай уг агуулга маань Diesel Technic брендийн тав дахь том агуулга юм аа. Ус агуулга маань 2016 онд анхны автомеханикад амжилттай оролцож улс улс орны олон компаниудтай хамтран ажиллаж бизнесийн түншийн холбоогоо нэмж хийснээр өнөөдрийн байдлаар Норвеги, Швед, Польш, Финланд болон Казахстан ороод нийт 20 гаруй улсыг Diesel Technic-ийн брэндээр хангаж байна. Рекламны орон зай. Сайн байцгаана уу, манайх Diesel Technic брендийн хэлбэрийг албан ёсоор хүргэж байна. Ford Transit, Benz Sprinter-тэй жолооч нар болон албан байгууллагууд манайхыг сонгон үйлчлүүлээрэй. Энэ агуулгад маань трак болон чиргүүл, автобус мөн тээвэрлэгч машин ороод нийт 35 мянган нэг төрлийн бараа байдгаас зөвхөн тээврийн автомашин болох Ford Transit болон Benz Sprinter дангаараа 10 мянган нэр төрлийг эзэлж байна. Энэ маань үйлдвэрлэгчээс хэрэглэгчийн гарт хурдан шуурхай хүргэхийн тулд түгээлтэй автомашины эвдрэл гэмтэлд том ач холбогдол өгч байгааг харуулж байна. Дараагийн бичлэгээрээ та бүхэнд Итали улсад байгаа агуулгаа танилцуулах болно. Бичлэгтэй минь хамт байгаарай. Мөн манайхыг сонгон үйлчлүүлдэг та бүхэндээ баярлалаа.